Өдрийнхөө ажлын танилцуулга бичлэг мөн явуулж байна. Эмчлэгээ Токио хотын Минато дүүрэгт байрлалтай ихтэй тоолын газар 2 хүнийг авна гэсэн. 3 хүнийг авна гэсэн байна. Ажлын цагийн хувьд 10-21 цагийн хооронд сарын цалин маань 30,000-аас 45,000 бол өсөх боломжтой. Бонус олгогддог 7 хоногтой. Ажлын өдөр нэг, амралтын өдөр нэг, өдөр нийтээ 2 өдөр амралтаг. Илүү цаг байхгүй. Япон улсын түшинд өдөрт мэхэлсэн яриа гэсэн байна. Энэ ажлын маань ялцсан болсон сарын 21 буюу маргааш бэм гарагт байгаа. Тэгэхээр та бүгдээ бэм гарагийн 12 цагийн ажлын өдөр төрж байна. Бичлэгийн нүдсэнд баярлалаа. Амжилт хүсье.